Сайн байна уу? Өнөөдрийн хичээлээр бид мэд авах зүйлдер стен дээр хэрхэн YouTube вебсайтаас бичлэг татах талаар үзэх болно. За, YouTube руу оръё. За, харин YouTube вебсайтаас бичлэг татаж авах програм маань бол YTD гэдэг нэртэй програм байгаа. За, тэгэхээр энд YTD download гэдэг Google-с хайвал за энд YTD download гэсэн сайт гарч ирж байна. За, ишээ оръё. За тэгэхээр энэ програм маань бол үнэтэй програм байгаа. За тэгэхдээ үүнийг мөн үнгүй basic web-тэйг нь ашиглаж болно. За одоо үнгүй болон basic web-ийнх нь ялгааг харъя. За тэгвэл энэ Facebook, Vimeo болон бусад 60 гаруй сайтаас бичлэг татах боломжтой. За татсан бичлэгээ VM, VAVI, MP3, iPhone зэрэг төхөөрөмжүүдэд таархаар өөрөх төгөлөлтөд хувиргаж хурах боломжтой байна. За тэгээд энэ эдгээр нь бол basic төрөлч гэсэн байгаа сонголтууд байна. Харин бусдын байхгүй нь download multiple videos at the same time. За энэ бол нэг удаа зэрэг олон бичлэгийг татах. За сонголт бол pro хувилбарт нь байна. За мөн basic-асаа 4 дахин хурдан гэж байна. За татаж байгаа бичлгүүдээ автоматар хувиргах. За бүх файлуудыг нэг командаар конвертлах. За програм дээр мөн ямар нэгэн сурталчилгаа байхгүй. Мэйлэр туслаж авах боломжтой гэсэн давуу талтай байна. За бидэнд бол зүгээр энгийн хувилбар нь байх тангалттай. За тэгэхээр үүнийг татаж авъя. За татагдаж дууслаа. За үнийг нээ. За хэрвээ та хуур газар суулгахыг хүсэх юм бол энэ дээр дараад install хаан суулгах гэсэн фолдрыг сонгож болно. За миний хувьд бол program system-ийн хэвээр нүдтэй. За цаашлуулбал за ингээд миний компьютер дээр зөөгдөж байна. За ингээд install суугдаж дууслаа. За финиш тавчиг дарсны дараа энэ программыг нээе. За ингээд YTD-ийн basic хувилбар миний компьютер дээр суулаа. За харин одоо YouTube-с бичлэг татаж авъя. За энэ Tony Robbins-ны энэ бичлэгийг татаж авахын тулд энэ дээр байгаа URL буюу үүний хаягийг нь хуулж аваад за энэ дээр очиход өөр автоматар тавигдчих байна. За эндээс сонголтууд байна. За энэ best available гэдэг бол энэ бичлэгийн хамгийн чанартай хувилбар нь татаж авна. За энэ бичлэг маань бол за эндээс чанарыг харуул. Хамгийн дээд нь 480 байна. Хэрвээ бид үүнийг сонгуул 480 буюу энэгээр татаж авах гэсэн үг. За хэрвээ магадгүй танд энэ бичлэг нэг чухал биш, хэрвээ дууны илүү чухал бол энэ доодтын хөлрүүдээс ч мөн татаж авч болно. За түрүүний харьцуулсан дээр гарч ирсэн татаж авсан бичлэгээ шууд автоматар конвертлж буюу өөр формат руу хөрвүүлж хадгалах сонголт маань бол энэ дээр ажиллахгүй байна. За энийг ажиллуулъя гэж сонгоход Pro version-ийг талаарх сурталчилгаа гарч ирлээ. За тэгэд энэ бол дараа нь татаж авсан файл. Видео файлаа татаж аваад хөрвүүлэх байна. За энэ бол одоо хийж байгаа үйл ажиллагаанууд нар нь одоохондоо би энэ програмд юу хийгээгүй байгаа болохоор юу шалгах. За энэ бол нэг folder directory гэдэг нь folder гэсэн үг. За ямар нэгэн folder нэгэд тэндээс бичлэг тоглуулах гэсэн байна. За тэгэхээр энэ бичлэгийг татаж авъя. За энэ бичлэгийг татаж байх хугацаанд би плейлист буюу олон бичлэгүүдийн цуглуулга татаж авч болох нүгүй үзье. За жишээ нь энд миний өмнө үзэж байсан бичлэг байна. За энэ дэс play all гэж дарыя.
За ингэж дарахад дээдлийн URL дээр хуулж авах үеийн дага бичлүүдийг бүгднийг татаж авах болно. За тэгэхээр үнийг энд тавиад download гэдэг дараад үзье. За тэгвэл энд өмнө нэг бичлэг татахад бол ийм цонх гарч ирж байгаагүй. За энэ цонхон дээрх зүйлийг унших юм бол за нэг болон нэгээс илүү URL бодо таны татгах зүйл бол playlist байна. Олон бичлэгүүд байна гэсэн. За тэгэхээр энэ playlist-д байгаа бичлэгүүдийг бүгд ингээд зэрэг татаж авах уу. За магадгүй хэрвээ таны бичлэгүүд их хэмжээтэй бол нэлээд их цагийг зарцуулна. За хэрвээ татаж авах бол yes-ийг хэвээ зөвхөн одоо энд гарч байгаа энэ бичлэгийг л татаж авах бол no гэсэн цонхыг no гэсэн товчийг дарна гэсэн байна. За миний хувьд бол бүгдийг нь татаж авах гэж байгаа тул yes гэдгийг дарыг. За ингэхээр миний activity цонхонд бол энэ бүх бичлэгүүд нэмэгдлээ. За тэгэхээр энэ activity цонхны маань доор энэ folder-ын зураг байна. Энэ folder нь юу вэ гэхээр одоо энэ дээр идэвхтсэн байгаа файл нь ямар folder дотор байгаа вэ гэдгийг заа. За энэ дээр нэг даруул. За энэ бол миний documents хавц дотор хадгалагдсан байна. За тэгээд мөн энэ TMP temporary буюу одоо миний татагдчих байгаа гурван бичлэгийг одоо энд одоо татаж байна. Татагдчих дууссаны дараа бол энэ яг өргөтгөлөөр MP4 бол MP4 move бол move гэсэн өргөтгөлтэй болох болно. За тэгэхээр эндээс за нэг бичлэг convert болж үзье. За тэгэхээр энд би Tony Robbins-ны хичээлийг татаж авсан байгаа. За энэ файл маань MP4 өргөтгөлтэй байна. Тэгвэл үүнийг би утсандаа зориулад за 3 жилийн хугарга, 3 жилийн хугарахад хэмжээнээрээ бага болох байх. За тэгэхээр хугарагтын чанар гэж байна. За их хувьтайгаа адилхан байхаар за тэгээд мөн download spot-д хадгалах уу гэсэн байна. За би нэг download-с дотор хадгалахгүй. За documents дотор өөрийнх нь энд хадгалъя. За энэ folder-ын зүг дээр дарж мөн хадгалах газрын байршлыг сольж болно. За дууны хувьд бол яг 100 хэвээрээ. Энэ 100% хэвээрээ байна гэдэг нь энэ өмнөх бичлэгийн дууг чангалахгүй эсвэл суллахгүй гэсэн үг. За хэрвээ та бичлэгээс яг зарим нэг хэсгийг авах гэж байгаа бол cut video буюу видеог хэрчих гэсэн хэсгийг идэвхжүүлээд хідээс хід хүртлэх одоо хугацаанд бичлэгийг конвертлахгүй гэдгийг сонгож ажиллаж болно. За миний хувьд энийг хатлах шаардлагагүй тул өнөг зөвлөхгүйгээр шууд бичлэгийг конвертлээ. За бичлэгийг конвертлэхэд мөн activity таблоо activity хэсэг лөө орж байна. За тэгэхээр магадгүй хамгийн доор одоо миний файлыг конвертлах үйл ажиллагаа явагдаж байна. За хэрвээ би дахин download яг татах activity буюу одоо үйл ажиллагаа нэмсэн бол энэ маань энэ дэйтлийн бүх зүйлүүдийг дууссаны дараа явагдах байсан. А харин би convert хийж байгаа тул татах үйл ажиллагаа зэрэг явагдаж байна. За 100% боллоо. Үнийг нэй. За энэ хэсгийг жоохон томруулвал за энд 3GP байдлаар хадгалагдсан байна. За дараагийн таб маань play таб байна. За play таб дээр бол constructive directory гэдэг нь бол folder гэсэн үг. За хэдүүлээ document folder-ыг сонгоё. Document folder-т миний татаж авсан бичлэгүүд байгаа. За document folder руу орох юм бол за сосор баромгай Монгол төлөхтний 100 хэмжээ яриа. За тэгээд англи нэртэй бичлэгүүд байна. За нэг бичлэг нь татагтаад дууссан байна. За энэ миний өмнө татсан Tony Robbins-ийн бичлэг болон хөргөөсөн бичлэг байна. За тэгээд энэ дээр хоёр дарахад энэ бичлэг энд ажиллаж байна. За ингээд YTD дээр хийх ерөнхий үйл ажиллагаа маань ингээд дуусч байна. За бичлэгийг бол энэ маань 3-3-аар нь татдаг. Энэ програмд хэрвээ олон бичлэгтэй бол хамгийн дээд талтай 3-ыг татна гэсэн үг. За, миний хичээлийг үзсэн та бүхэнд баярлалаа.